Сан байцхан өрх мүзэгчдээ тавхэндээ орой мэнд дэвшүүлээ. Эрдэн телевизийн даваа гарагийн орой мэдээлэг хөтөлбөр эхэлж байна. Эхний хэмжээ танилцуулъя. Эрдэнэ төлөврийн найдвартай тасралтгүй үйл ажиллагаа хангаж ажилладаг үйлдвэрлэлийн болон нийгмийн цэгүүдийн удирдлагууд 7 хоног бүрийн даваа гарагт хуралдаж өнгөрсөн 7 хоногийн хийсэн ажил болон цаг үеийн асуудлаар харилцан мэдээлэл солилцдог. Энэ тухай мэдээлэлээр хөтөлбөр эхэлж байна. Эрдэнэ төлөвлөр өнгөрөх 7 хоногт хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуй байгаль орчныг хамгаалах асуудлаар хэмээн ажиллаа. Шуурхай эхэнд Эрдэнэ төлөвлөрийн 40 жилийн ам босгон дээр баяжуулах үйлдвэрийн ерөнхий баяжуулагч доктор Төрийн Сойрхолт Баатархуу Монгол улсын гавьяа турхайчин цолоор Ингрэ Миласанд удирдлагууд баяр хүргэлээ. Мөн захиргаа хүний нөөцийн хилцсийн архивын төвчөний эрхлэгч Оюун Бэлэг Монгол улсын засгийн газрын шагнал худалдаа авчлагын тэргүүний ажилтан цол тэмдгээр шагнагдсан юм. Шуурхай зөвлөгөөний үеэр хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуй байгаль орчныг хамгаалах хилцсийн дарга цагаан эрдэнэ удирдлагуудад мэдээлэл хүргэлээ. Өнгөрсөн 7 хоногийн хувьд шинээр ажилд орогчны сургалтанд 119 ажилтан хамрагдсан бол нийт ажилтны сургалтанд 171 ажилтан гадны компанийн 29 ажилтан хамрагджээ. Орон нутгийн хөрөнгө оруулалтаар бараа үйлчилгээ худалдаа авах дүрмж Мин дагуу өндөрт ажиллагчдад 200 бүс авах ажлыг өөрсдийн вебсайтаар зарлаж үүний дагуу 6 компани материалаа ирүүлээд байна. Хөдөлгөөний аюулгүй байдалд анхаарал хандуулж гэрээт цагдаагийн хилцтэй хамтран сардаа 1-2 удаа ажилчдын зорчих байдал хяналттай байх юм байна. Эрдэнэ төлөвлөрийн ерөнхий захирлын 2016 оны А699 тушаалын дагуу жил бүр хувийн тээврийн хэрэгслээр зорчигчдын судалгааг авдаг. Үүний дагуу шалгалтаар 300 гаруй тээврийн хэрэгсэл зөвшөөрөл авчээ. Үйлдвэрлэлийн үзүүлэлт төлөвлөгөөний дагуу биелж байгааг үйлдвэрлэлийн хилцсээс мэдээллээ. Үйлчлэлтийн бэлтгэл ажлаас 273 ажил хийгдсэн ба 94% гүйцэл тэгэлтэй байна. Цаг хугацаа хүлээгдэж байгаа 4 ажил байгаа гэдгийг мөн шуурхай үеэр мэдээллээ. Аймгийн засаг даргын ээлжийн шуурхай зөвлөгөөнөөр тодорхой чиглэлийн үүрэг даалгаврыг өглөө шуурхай уралдаанаас бэлтгэсэн мэдээллийг одоо хүргэе. Өнөөдрийн аймгийн засгийн дээд шургал уралдааныг аймгийн засгийн орлогч төвшин жаргал өдөрд явууллаа. Тэрээр сүүлийн үед асуудал дагуулад байгаа говь гөрдөн чиглийн дунд уврын автобусны дадаар мөн автозамын сэтэлгээ, долоогийн аруулын автозам, агарын сууг, сансар кабелийн телевизийн дадарх асуудлыг хөндөв. Эдгээр ажлуудад тодорхой анхаарал хандуулж ажиллахыг холбоот хэлтсүүдэд үүргүүлж тайлбар сонслоо. Тухайлбал долоогийн аруулын автозамын ажил бүрэн дуусаагүй байхад нь нээж ашиглалтанд оруулсан. Ингэснээсээ тухайн хэсэгт амьдардаг айл өрхүүдэд нилээдгүй хүндрэл үүсэж байнгын цагаан шуруунд дарагдаж байгаа талаар аймгийн засгийн орлогч төвшин жаргал хариулт авлаа. Дус хариултанд хот байгууллага барилга захиалагчийн алба хэлэгтэй. Тэр хэсгийн автозамын ажил хөрөнгө оруулалт тоочлсон толботоор зогссон. Тэр хэсэгт үйл ажиллагаа явуулдаг аж ахуй нэгжүүдээс ирсэн сандыг үндэслэн тухайн замыг хугацаанаас өмнө нээсэн гэх хариултыг хэлээд тоосны тухайд байнгын арга хэмжээ авч замыг норгох хурд сааруулагчийг нэмж хэлсэн. Үүний дараагаар аймгийн засгийн орлогч кабелийн телевизтэй холбоотой асуудлыг хөндлөө. Дээр дүрдсэн хоёр кабелийн телевизийг өвчлэн гэр оролын иргэд хэргэлдэг гэсэн гэж үйл ажиллагаа нь мууцсан зарим тохиолдолд огт гарахгүй болдог гэсэн гомдлыг эргэд ирүүлдэг. Энэ талаар үүрэг өглөө. Энийг судлаа шинжлэх ухааны үнэхээр тэр шаардлага хангадгүй иргэдийг хохироодог, тэгээд төлбөрөө бүтнээр нь авдаг энэ төр асуудал байвал тэр шударгуулалтаа зохицуулах газрын төлөөлөгч хөрөнгө оруулалт өгсөн бодлого төлөлтийн хилцсийн мэрэгчлэтнүүд харилцаа холбооны зохицуулах салбар зөвлөлийн тэр одоо хүмүүс бүгд тэ хамтраад энийг болиулаач эрдэнтийн иргэдийг ингээд одоо юу гэдгийг сайн чанартай үйлчлэгээр хангах чадахгүй болиулах хэрэгтэй шүү дээ. 2017 оны үндсэн чиглэлийн биелэлтийг сайтар анхаарах хэрэгтэй байгааг анхааруулад үүнд дасагдах 4 залт 40-оос доош хувьтай 25% залт байсныг дурдаад 2018 оны үндсэн чиглэлийн төсөл хөтөлбөрийг аймгийн иргэдийн төлөөлөгчдөд хүрэлээр оруулсан гэсэн ч тэрхүү төсөл хөтөлбөрүүд бүгд орно гэж байхгүй учраас бүхий л байгууллагууд 2018 оны үндсэн чиглэлд орсон төсөл хөтөлбөрөө дахин сайтар анхаарахыг сануллаа. 17 оны гүйцэтгэлийг хилцээд явж байхад юу ажиглагдсан бэ гэхээр байгууллага болон бусад хүмүүст одоо иргэдийн санал хүсэлт нийцсэн ажил гээд аймгийн иргэдийн уурал одоо батлаа засгийн үндсэн чигт оролцсон байна. Тэгтэл байгууллагын дарга нар болон бусад толгой төв мэрэгчлүүд нь тэрийг хийгээг өдөөрцө. Тэгэхээр 18 он тийм ажил баймир байгаа. Чадахгүй бол одоо юм хийх гээд тэрийг оруулаа, заавал баахан мөнгө батлуулаад эсвэл зураггүй баахан барилгын ажил оруулаад ч юм гээд хэрэггүй л дээ.
Энийг бас онцгой анхаараарай гэж ингэж хэлье. Аймгийн цэцэрлэгийн урлагч аймгийн хэмжээнд нэг орхигдсон багуулах арга болох өчмийн асуудлыг онцлоод говь бугаа сонгогдсон сум болон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн урлын төлөөлөгч нарыг багтаа анхаарал хандуулж ажиллах цаг усныг анхаарууллаа. Учир нь тухайн багт сүүлийн жилүүдэд иргэд олноор сууршиг болсон ч түүнийгээ дагаад гэмт хэрэг хулгай дээр мэхээр үйлдэгдэх болсон байна. Тийм учраас арвуулагт анхаарал хандуулах цаг усныг сануулла. Мөн хүүхдийн автобусны талаарх зохицуултыг сайдар боловсруулж хүүхэд бүрт хурж үйлчлэл тал дээр анхаарал хандуулахыг Баяндар сумын удирдлагуудад үүрэг болголоо. Мэдээ үргэлжилж байна. Гам бүлгийн цехийн удирдлагууд ажилчдаа оны эхний 9 сарын ажлын тайлангаа бүхий л чиглэлээр танилцуулж ажилчдын санал бодлыг сонсон, санал хүсэлтийг бичгээр хүлээн авлаа. Гам бүлгийн цехийн ерөнхий эмчнэр анх Эрдэнэ үйлдвэрлэлийн төлөвлөгөөний биелэлтийн талаарх мэдээллийг ажилчдад хүргэсэн юм. Харин эдийн засгийн үзүүлэлт цалин хөлс урамшууллын мэдээллийг эдийн засгч Уянг танилцууллаа. Мөн хүний нөөцийн ажлын тайлан мэдээлэл, хөдөлмөрийн харилцаа, ажлын цаг ашиглалт, ажлын цаг алдагдлын шалтгаан, түүнийг арилгах санал, шагнал урамшуулал, цахилгаан шийтгэлийн мэдээ, хүний нөөцийн сурвалт, хөгжил, хамтын гэрээний залтуудын биелэлтийг 9 сараар мөн цехийн албан хэрэг хөтлөлтийн товч мэдээлэл, цаашдын зорилго зорилтыг танил 16 оны мөн ихтэй харьцуулахад бид бас тодорхой хэмжээгээр агсан зүйлүүд бол ажиллаж байна. Би нэг шудаа дэд үзэгчтэй бас хэлжээсэн бид өнөөдөр шинтер технологи нэвтрүүлж бид татс шамлахааргүй бас асуудлууд гарч байгаа хэдий аль болох хамгийн бага утгаар яаралтай оновчтой зорим шийдэх асуудлууд тулгарч ирсэн. Тэрийг бид бол шат дараалтаар амжилттай гаргаж тулж байна. Хамгийн энгийн жишээ хэлэхэд бид 16-нд 18,400 тонн гам бөмбөлөг үйлдвэрлэхэд 17 оны эхний 9 сарын байдлаар 18,200 тонныг үйлдвэрлэж урд жилийн үзүүлэлтэд 9 сарын үзүүлэлтэд харьцуулахад бол мэдгэтгүүц агс гарсан байгаа. Эрдэнэ төлтөрийн гам бөмбөлгийн цех нь 100 мм, 80 мм, 40 мм-ийн голчтой гам бөмбөлөг үйлдвэрлэж, Эрдэнэ төлтөрийн үйлдвэрлэлийн найдвартай ажиллагааг хангаж ажиллаж байна. Мөн тус цехэд 40 мм-ийн гам бөмбөлгийг индукцийн аргаар халаан, цоох ажлыг хийхээр төлөвлөж сулгааны ажлыг зохион байгуулсан. Ингэснээр эдийн засгийн хувьд жилдээ 100 гаруй сая төгрөгийн хэмнэлт гарах боломжтой гэсэн тооцоо гаргасныг бид өрдөн мэдээлж байна. За тус цехийн тоногт хөрөмжийн бүрэн бүтэн байдал, засвар үйлчилгээ, цаашид хийгдэх ажлын төлөвлөгөө, хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүлэх хувь байгууллагыг хамгаалах хэлц. Энэ чиглэлээр хийгдэж байгаа ажлууд эрсдэлт орчинд ажиллаж байгаа ажилчдын эрүүл мэндийн талаар авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ болон цаашид хийгдэх ажлын төлөвлөлтийн талаар хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуй инженер Бат Эрдэнэ нар тус бүр дэлгэрэнгүй танилцуулж ажилчид сонирхсан асуултандаа хариулт автлаа. Цехийн дараа готгон чулуун хурлын төгсгөлийг дүгнэж бэлдсэн асуултын дагуу нийт ажилтнуудаараа удирдлагын багийн ажлыг дүгнүүлсэн анхудаа ажилчид удирдлагадаа дүн тавьсан онцлог ажил боллоо. Даваа гэргийн мэдээллийн хөтөлбөр танд хүрч байгаа дараагийн мэдээ танилцуулъя. Өнөөдөр Монгол Улсын Ерөнхийлөгчийн зарилгаар төрийн дээд одон медаль хүртсэн иргэдэд шагналыг гардуулан өглөө. Өнөөдөр Монгол Улсын Ерөнхийлөгчийн зарилгаар Их Монгол Улс байгуулагдсан 806 ардын үсгэлийн 96 жилийн ойг тохиолдуулан ажил хөдөлмөрөө гавьяа байгуулсан зарим нэр бүхий иргэдийг Алтан гад суудлын хөдөлмөрийн хүнд медалаар шагналаа. Манай аймгийн 8 иргэн Монгол Улсын Ерөнхийлөгчийн зарилгаар Алтан гад суудлын хүртсэн байна. Би 1976 онд Алс баруун хязгаар Ховд аймгаас нөхөр дөрвөн хүүхдээ хамт илгээлтээр ирж Эрдэнэтийн бүтээн байгуулалтанд оролцож байсан. Өнөөдөр энэ төрийн дээд шагнал авсандаа маш их баярлж байна. 40 гаруй жил Эрдэнэтэд амьдарч Эрдэнэтийн бүтээн байгуулалтанд гар бие оролцож байсан. Хязгаар их баяртай байна да. Эрдэнэт хотод хөгжил бол маш сайхан. Бидний ирж байгаа сүүлийн бодлоо өдөр шинэ хоёр шиг байна да. 1985 онд Монгол Улсын эсрэг төсөөд барилгын яамны төлөвлөлтөөр болоод Эрдэнэтэд ирж эдийнсэгчээр ажиллаж эхэлсэн. Түүнээс хойш одоо 32 жил одоо тасралтгүй ажиллаж байна. Би одоо СИП компани захирлын үйл ажиллагааг үзэжтэй. Өнөөдөр 10 сарын 30 мий төрсөн өдөр. Би усад 32 жил ажиллаад өнөөдөр бас тэтгэртэй гарч байгаа өдөр. Тэгээ энэ өдөр би төрийн дэд одон медалаар шагналж гурван баяр давхцаж байна. Би их баяртай байна. Мөн Цэргийн гавьяаны одонгоорд аймгийн цагдаагийн газрын Ахмад Ажилтан Сэлэнгийг шагналаа. Хөдөлмөрийн хүнд медалаар 22 иргэнийг шагнаж урамшууллаа. Тэгээд төр засагтай хөдөлмөрөөр өмдүүлж төрийн дээд шагнал өрцөндөө талгарч байгаа илэргийлж байлаа. Цагдаа дамжуулах үндсэн шүлжээнд 30 жил ажиллаж байна. Энэ
төрийн үндэстэй санганд авсан дам төлөх хайртай байна. Манай хамт олон сургууль 30 жил ажилласан байна. Өнөөдөр төр засаг маань миний хөдөлмөрийг үнэлээд одоо төрийнхөө шагналыг үртэж байгаа явдал их баярж байна. Энд 14-р сургуулийн багш ажилчид удирдлага хамт олондоо ажил хөдөлмөрийн өндөр амжилтыг хүсье. Энэхүү шагналанд эдний хийж бүтээснийг үнэлж хамт олонны ажлыг дүгнсэн шагнал болсныг шагнал урдсан иргэд онцолж байна. Эрдэнэт хот эрдэнэт үйлдвэрийн талаар ерөнхий тусгалын сургуулийн сурагчдад мэдлэгээ сорьсон. Тус уралдааны гала тоглолт өнгөрсөн Бямгарагт уурхачин соёлын ордонд боллоо. Зууны манлай бүтээн байгуулалт болсон эрдэнэт үйлдвэр түүнийг дагаан сүндэрлсэн эрдэнэт хотынхоо түүх соёл хөгжил цэцэглэлт их нутгийнхаа талаар сурагчны мэдлэгийг баттах зорилгоор хоёр өв шаттай зохион байгуулж байгаа зууны манлай эрдэнэт сэдвүүд уралдаан шилтгүүдэд тодрууллаа. Тус уралдаанд 2-р шат нь шалгарсан 5, 13, 16, лаборатори 8-р сургуулийн 9-р ангийн нийт 120 сурагч өрсөлдсөн юм. Зууны манлай эрдэнэт асуулт хариултын уралдааныг уурхачин соёлын ордноос анхудаа шинэлэх хэлбэрээр зохион байгууллаа. Зууны манлай эрдэнэт үйлдвэрийнхаа тухай, орхон аймгийн тухай, эрдэнэт хотынхаа тухай хүүхдүүдэд мэдлэг өгөх зорилготой энэ урлааны зохион байгуулж байна. Энэ урлаа маань энэ 2017 онд бүтэн жилийн турш одоо 1-2 шатаар зохион байгуулагдлаа. 1-р шат нь бол ерөнхий боловсролын сургуулийн 12 ангийн дунд зохион байгуулагдсан. Өнөөдөр энд бол гала тоглолт үеийн сүүлийн шат явагдаж байна. Энд бол 12 ангиас оноогоор тэргүүлсэн 4 анги гэрч өсөлдөж байна. За энэ уралдаан бол танин мэдхийн өндөр ач холбогдолтой. За төрлөх хотоороо бахархах, төрлөх хотынхоо тухай мэдээлэл илүү сайн гүнзгийрүүлэн судлах, түүхээ судлаад бас хүүхдүүдийн танин мэдхийг хэлсэн маш сайхан уралдаан тэмцээн байгаа. За энэ уралдаанд орохын тулд ангиараа нэгэн зорилгын доор төрлөх хотоо судлан, эрдэнэт үйлдвэрээ судлан, мөн Монгол орны танин мэдхийн асуулт хариултууд гэх мэтчлэн хүүхдүүд бол нэлээ өндөр өгөөчтэй уралдаан тэмцээн юм аа. 9-р ангийн сурагчдын дунд зохион байгуулсан зууны манлай эрдэнэт асуулт хариултын уралдааны эхний шатыг 3-4 5-р сар зохион байгуулсан. Гала тоглолтын тэргүүн байрыг 24 оноотойгоор 13-р сургуулийн Ариуна багштай Евсин Гэнг, 2-р байрыг 21 оноогоор 5-р сургуулийн Шинцэг багштай Евсин А анги, 3-р байрыг 18 оноогоор 8-р сургуулийн Төвшин Баяр багштай Евсин Б анги, тусгай байрыг 16-р сургуулийн Дуурма багштай Евсин А анги хамт олон эзэллээ. Тус уралдаанд сурагч багш нар сарын хугацаанд танин мэдхүй мэдлэгээ баттгаж бэлтгэсэн байна. Үн цаасны зах зээлд брокер дилерийн үйлдвэрлэгээ явуулдаг Булган брокер компани Эрдэнэ Лэдгэрлийн үйлдвэр болох Анз Энерго компани хувьцааг ард иргэдэд санал болгож байна. Мэдээллийн лэрэнгүүг хүлээн авна. Анд Энерг компани 2011 онд байгуулагдаж 2014 оноос Эрдэнэ хотод Эрдэнэ Лэд гэрлийн үйлдвэрийг ашиглалтанд оруулан үйл ажиллагаагаа явуулж байгаа юм. Тус компани одоогоор зах зээлд 32 нэвтрүүлгийн Лэд гэрлийг нийлүүлж байгаа бөгөөд дотоодын зах зээлийн 1.5%-ийг бүрдүүлж байна. Анд Энерг компани зах зээлд хувьцаагаа 1.5 тэрбум төгрөгөөр үнэлж 34% зарах буюу 1 хувьцаагаа 60 төгрөгөөр санал болгож байгаа. Тэд Монголын үнэт цаасны бирж дээр гарч байгаа хамгийн ихний компани юм. Манаус 2 хөрөнгийн биржтэй болсон бөгөөд Монголын үнэт цаасны бирж нь анхны хувийн хэвшлийн бирж юм. Анд Энерг компани нь шинэ биржийн анхны хувьцаат компани болж бүртгэгдэж байгаа гэдгээрээ бас онцлогтой. За компани хөрөнгө босгох тал дээр босгосон хөрөнгийн дийлэнх хэсэг нь үйлдвэрлэл өргөжүүлэхэд зарцуулагдах ба үлдсэн хэсэг нь эргэлтийн хөрөнгөөр ашиглагдана. Ингэснээр жилд 150,000 ширхэг бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа хүчин чадлаа нэмэгдүүлж 150,000 ширхэгт хүрэх боломжтой болох юм. Анд Энерг компани маань өнөөдөр 11 сарын 1-ээс эхлээд үн цаасны зах зээл дээр анхныхаа арилжаагаа хийгээд олон нийтэд нээлттэй хувьцаат компани болно. 10 сарын 25-наас 31-ний хооронд иргэдээс захиалгыг аваад тэр захиалгаа нэгтгээд 1-ээс эхлээд одоо бирж дээр арилжаалагдчих эхэлнэ гэсэн үг. Анд Энерг компани маань хувьцаа хаана арилжагдах вэ гэхээр зэрэг Монголын үн цаасны бирж гэж бирж дээр арилжаалагдана. Энэ дээр арилжаалагдчих байгаагийн онцлог нь болохоор зэрэг яг Т3 системтэй буюу одоо нөгөө нэг бидний өмнө нь одоо мэдчихээгээр олон улсын систем нэвтрсэн тийм биерж байгаа. Тэрэн дээр арилжаалагдчих эхлэхээр бас их онцлог байгаа. Энэ Анд Энерг компани маань зөвшөөрлийг болохоор зэрэг энэ олон нийтэд тавцаага арилжаж болно гэсэн тэр зөвшөөрлийг санхүүгийн зохицуулахороо энийг хянаж шалгаад олгохдаг байгаа. Эднийх одоо 25 сая ширхэг, 26.5 сая ширхэг хувьцаа олон нийтэд санал болгож байгаа.
Дашрамт хэлэхэд Монгол Улсад жилд 3 сая гэрлийн бүтээгдэхүүн импортоор орж ирэн болгогддог байна. За тус компани хөрөнгө оруулагчдаас иргэдээс хөрөнгө оруулалт татснаар 2021 он гэхэд Монгол Улсын гэрлийн хэрэглээний 5% хангадаг болох зорилт төлөвлөгөөтэй юм байна. Манай мэдээллийн хөтөлбөрөөр зочны ярилцлагын цагаар үргэлжилж байна. Эрдэнэтлээс дээр сугаат харуулсан битэнтэй хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. За мэдээллийн хөтөлбөрийн маань өдрийн зочин эхэлж байна. За өнөөдрийн зочин маань Монгол Энерго компани ерөнхий захирал Пүрүсэр урилгын маань хүлээж авч хүрэлцэн ирсэн байгаа. Танд орой мэндийг хүргэе. Баярлалаа. За танай компани Эрдэнэт төлтөртэй хамтын гэрэтэй ажиллаж байгаа төсөл хэрэгжүүлж байгаа гэж дуулсан. Тэгэхээр төслийн тухайд бас товч танилцуулъя гэж би бодож байна. Эрдэнэт төлтөрийн шүүрүүлэх сууг цэвэрлэх ажлыг хийж эхэлсэн гэж байна. Ер нь энэ яг ямар очиртай ажил вэ гэдэг тухай товч мэдээлэл манай үзэгчдэд хүргэхгүй юу та? Эрдэнэт төлтөрийн хаягдлын ажхын шүүрүүлэх сууг гэдэг бол үндсэндээ Эрдэнэт төлтөрийн үйлдвэрлэлийн доктортой ажиллагаа хангах байгаль орчны аюулгүй байдлыг байдалд эргээр нөлөөлөх эдийн засгийн хувьд үржигтэй байх ийм одоо чанартай технологийн нэг бүрдэл хэсэг юм. 92 онд болсон аварын улмаас өнөөдрийг хүртэл шүүрүүлэх сууг бол үндсэндээ технологийн ормын дагуу ашиглагдахгүй байж байгаа. Тэгэхээр бид нар бол 2006 оноос эхэлж хийсэн судалгааныхаа үр дүнд 2016 онд үндсэн ажиллаа эхлээд ингэ явж байна. Энэ үйл ажиллагааны үр дүнд яах вэ гэхээр Эрдэнэт төлөвлөрийн 70-гийн доктортой үйл ажиллагаа эрсдэж эхэлнэ. Эргэлтийн усыг бол дахин ашиглах. Ялангуяа сэлэнгээс өндөр зардалтай татж байгаа усыг жилдээ бол 5-6 сая шоомитр усыг хэмнэх. Энэ чанараараа бол байгалийн цэвэр усыг хэмнэх, зүй зохистой ашиглах, дэлхийн нийтийн болон манай улсын ерөнхий бодлоготой бол нийцж явж байгаа ийм ач холбогдолтой ажил. Тэгэхээр Эрдэнэт төлөвлөр компани одоо хаягдлын аж ахуй боё одоо хиймэл нуур доторх байгаа шүүрүүлэх сууг гэж ойлгоод байна шүү дээ би тийм. Ер нь энэ шүүрүүлэх сууг хэдийн хэмжээний усыг шүүж яах вэ? Ямар яг процесс явагддгийг тэр тухай бас тодруулж өгөхгүй юу? Энэ бол үндсэндээ Эрдэнэт төлөвлөрийн хаягдлын аж ахуйн нуурын хиймэл нуурын 70-гийн доктортой ажиллагаа хангадаг гэж би хэлсэн шүү дээ. Тэрнээс гадна энэ бол Эрдэнэт төлөвлөрийн 70-гийн ус бол шүүрч тэр технологийн дагуу эргэж гарч ирснээр үйлдвэрлэл дахин ашиглах үндсэн нөхцөлийг бүрдүүлж байгаа. Тэгээд бол анханасаа байгуулахтаа бол энэ Эрдэнэт төлөвлөрийг 78 онд хийсэн төслөөр байгуулахтаа бол хоёр том уулын хооронд яг цэвэр одоо 70-гийн ус тэрүүгээр гарахаар ингэж байгалийн өөрийнх нь үндсэн тогтцыг ашиглаж маш ухаалаг хийсэн юм одоо байгууламж байдаг. Энэ байгууламжийг бол бид нар 10 жилийн судалгааны үр дүнд хэрхэн ашиглах вэ? Хэрхэн цэвэрлэх вэ? Яаж шин технологи ашиглаж цэвэрлэх үүдэг дээр бол цэвэр Монгол инженерийн бүтээл болж оюуны өмчийн эрхийн дагуу бид нар энэ ажлыг гүйцэтгэж байгаа. Өмнө нь 92 онд аваар гарч ирсэн гэж түүнээс хойш бол энэ шүүрүүлэх сав 100% ажиллаагүй байсан гэж ойлгож болох уу? Ер нь үндсэндээ бол нэг 15-20% л үйл ажиллагаатай байсан. Тэгээд хамтарсан үйлдвэрийн үед Орос Монголын хамтарсан үйлдвэрийн үед мөн тэрнээс хойш ч гэсэн энэ совгийг бол цэвэрлэх гэж дараглан оролдлогоо хийж дизайнэс нэрээ тавьж маш их оролдлогоо хийж их хэмжээний хөрөнгө зарж ирсэн. Тэгээ Эрдэнэт төлөвлөрийн одоогийн удирдлага ер нь үе үеийн удирдлагууд бол энэ санаа зовж энийг одоо технологийн дагуу ашиглах талаар маш их одоо хүчин чармайлт гаргаж ирсэн. Тэгээ бид бол харин энэ хүчин чармайлтыг ойлгоод тэгээд энэ шин технологиг боловсруулж Монголд урд нь хийж байгаагүй энэ үйл ажиллагааг бол манай компани хийж байгаа. Ер нь хол шүүрүүлэх суугийг одоо ашиглалтанд ажилтнаа хэвээ оруулснаар тэр 70 цэтэрхээс урчин сэргийлэх эргээд эргэлтийн усаа хэргэлдэг болох компани маань. Мөн их хэмжээний одоо татчих байгаа холоос татчих байгаа цэвэр усны хэмжээг бууруулах маш олон зардал хэмнэгдэх гэж ойлгож байна би. Тэр маш зөв ойлгосон. Яг л тэр үндсэн одоо үйл ажиллагаа нь бол тэр. Ер нь танай компани өөр ямар чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг юм? Манай компани бол 90-ад онд байгуулагдсан компани. Геологийн ижилхэн судалгааны ажил, уулгархан олборлолт, байгаль орчны нөхөн сэргээлт гэх мэтлэн үйл ажиллагаа явуулдаг. Зүгээр энэ ташрамд сонирхолж хэлэхэд бол манайх оюутлын ард дээр анхных нь одоо нэвтрэлтийн үйл ажиллагааг хийжсэн. Тий. Өмнө нь бол Эрдэнэт төлөвлөрт одоо дулааны цахилгаан станцын шинтглийн ажлыг бий даач хийжсэн юм байна.
томоохон үйл ажиллагаа хийжсэн мэн. Энэ шүүрүүлэх суугийг засах ажлын тухайд энэ төслийн тухайд танай компани ер нь хэдийн хугацаанд судалгаа хийсэн? Бид нар 2006 оноос эхэл судалгаа хийсэн. Судалгаа хийгээд тэгээд бид нар Эрдэнэ үйлдвэртэй санамж бичиг байгуулж, тухай тохиолын удирдлагуудтай санамж бичиг байгуулж, туршилтын үйл ажиллагаагаа явуулаад тэгээд 10 жилийн турш хийсний үндсэн дээр 16 онд л хамгийн зөв шийдэл олсон. Төсөл өнөөдөр байдлаар хэдэн хувьтай явж байна? Хизээ яг бүрэн дуусах уу? Төсөл бол үндсэндээ одоо нэг 40 гаруй хувьтай явж байна. Тэгээд бид нар бол Эрдэнэ үйлдвэрийн удирдлагын хүсэлтээр өвлийн улиралд ажиллах тийм үүрэг хүлээсэн байгаа. Тэгээ өвлийн улиралд ажиллахад бол нэлээд хэмжээний нэмэлт одоо шаардлагууд гарна. Гэхдээ бид нар бол энэ үйл ажиллагааг 2018 оны 2 дугаар улирал гэж хүлээл гэж өгч төлөвлөгөөтэй ажиллаж байна. Төслийг дангаараа танай компани гүйцэтгэж байна уу? Эсвэл туслан гүйцэтгэгч бас компаниуд хувь хүмүүс байна уу? Манайх дангаараа гүйцэтгэж байна. Энэ төсөл бол үнэхээр одоо хариуцлагатай. Тэгээ 11 2 метрийн усны гүнд ажилтдаг. Тэгээ дандаа усан дор үйл ажиллагаа явагддаг. Алсын удирдлагатай хамгийн сүүлийн үеийн одоо компьютерчсэн, камерчсэн технологиор ажиллаж байгаа. Тийм учраас бол энэ одоо цэвэр технологийн хувьд манай компани үйл ажиллагаа учраас гадны нэгч байгуулга орохгүй. Дангаараа гүйцэтгэж байгаа. Төсөл дээр хичнээн хүн ажиллаж байна? Нэг ээлжинд бол нэг 15-6 хүн ажиллаж байна. Тэгээ үндсэндээ 3 ээлжээр ажиллаж байгаа. Ер нь гадны ажил төстэй уулуурхаан компаниуд энэ чиглэлээр ямар шоу үйл ажиллагаа явуулд юм бол яг хаягтлаа ер нь хэрхэн шийддэг, эргэлтийн усаа хэрхэн хэргэлдэх юм бол? Ер нь дэлхийн нийтийн судалгаагаар Чилийн Чукакамат тэгээд Оросын одоо энэ ижил төстэй энэ технологийн дагуу явагддаг газруудыг харахад бол энэ шүүрүүлэх сувг, хаягдлын аж ахуй, далангийн үйл ажиллагаанд бол маш их анхаарал тавьдаг. Энэ нь бол үндсэндээ тийм одоо томоохон хэмжээний ослол гарч ирсэн тохиолдол бол маш бага байдаг. Харин манайх одоо 92 онд үнэхээр эдийн засгийн хувьд боломжгүй байсан уу? Технологийн хувьд хүндрэлтэй байдал бий болсон уу? Энэ сувгаа бол ингэж бүлбэрээ дардсан байдаг. Энэ бол урд нь одоо манай Эргонд, ялангуяа Орос, Хятад, манай энэ Эргонд бол тохиолдож байгаагүй ажил. Энэ ажил ч гэсэн энэ хийжсэн тийм практик байхгүй юм билээ. Өмнө нь ордлогоо хийгээд одоо энэ одоо засаж чадаагүй гэж байна шүү дээ. Танах юугаараа одоо онцлог болоод яг энэ шийдэлд хүрч чадав? Тийм, энэ бол энэ бол ийм очиртай. Ер нь бол өмнө нь хийжсэн одоо ордлогууд бол яхаа гэхээр эрэг дээрээс нь утгаж авах. Зүгээр харуугаар хэлэх тийм технологи. А нөгөөх нь болохоор усан дээр хөвлөлт хийгээд хөвсөн одоо тэр дараагийн юунаасаа зэмэснэр аднасаа өрөмдөж сорох ийм үйл ажиллагаанд явуулж байгаа. Энэ нь бол үнэхээр технологийн хувьд боломжгүй. Боломжгүй. Ягаад гэвэл 10 20 20 30 жил болцсон тэр нарийн юу бол бүр цементац болоод ингээ хатуу болцсон байдаг. Тийм учраас тэрийг ямар нэг хатуу тулгуур дээрээс л өрөмдөж сорохгүй бол тийм хөвөх, эргээс нь авах тийм боломж байхгүй байсан. Тэгээ бид нар бол 42-оос 45 метрийн пролеттай төмөр замтай өөрөө явгч гүр хийсэн. Тий. Замтай олчлаа. Замтай хоёр талаараа замтай. Тэгээд гүрээрээ гүрэн дээрээсээ бүх үйл ажиллагаа явуулдаг. 15 дооны таацтай 42 метрийн пролеттай. Энэ бол одоо зүгээр ихтгэлтэй хэлэхэд манай Монголд бол одоохондоо байхгүй байгаа тийм гүрэн кран. Тэгээд тэр хатуу одоо юун дээр хатуу толгуур дээрээсээ бол бид нар чөлөөтэй үйл ажиллагаа явуулж болж байгаа. Агарын зам гэсэн үг юм байна тий. Тий, юунд одоо гүрэл гэсэн үг, явдаг гүрэл гэсэн үг. Тэр хатуу гүрэн дээрээсээ. Ер нь энэ ажлыг эхлүүлснээс хойш одоо далангийн доктортой айлын юм нөлөөлж ийн гэсэн судалгаа байна уу? Ер нь манай захиалагч юу Эрдэнэ үйлдвэрийн судалгаагаар ингээд харахад бол шүүрлэлтийн усны хэмжээ ерэс нэмэгдсэн. Үйлдвэрлүү юунаас татдаг, шүүрлэх суугаас татдаг усны хэмжээ бол маш их нэмэгдсэн. А далангийн хиймэл нуурын далан шүүрлэх суугаарын хоорондох усны нэвчлэлтийн хэмжээ бол багассан. А тэгээд нэгэн тэн далангаа бол ингээд үйл ажиллагаанд оруулж чадахгүй, үндсэн далангаа үйл ажиллагаанд оруулж чадахгүй учраас аваарын далан хийгээд тэндээсээ усаа буцааж татдаг ийм үйл ажиллагаа одоо явагдаж байгаа. Тэгэхээр татх усны хэмжээ бол эрс багассан. Тэгэхээр энэ бол үнэхээр үр дүнд хүрч, бодит үр дүнд хүрч байна л гэсэн үг. Та дөрөв хэлсэн байгаль орчны сөрөг нөлөөллийг багасгах гэдэг нь байгаль орчинд яг ямар сөрөг нөлөө үзүүлэх болох уу, болзошгүй байв. А тэгээ энийг яаж бууруулж ийн? Яаж нөлөөлөх? Байгаль орчинд хамгийн одоо бүр гамшигт хэмжээнд нөлөөлөх үйл ажиллагаа бол энэ шүрүүлэх сувгийг технологийн дагуу ашиглах үгээс 70 задрах аюулт. Болзошгүй. Энэ бол үйлдвэрлэлийн доктортой ажиллагаагаар тогтохгүй. Тухайн бүс нутагт бол гамшигт хэмжээнд болох ийм ажил. Энэ бол эрсдэл багасч байгаа. Нэг нь. Хоёрт ягаад гэвэл үйлдвэрийн одоо эргэнттэй усыг байгаль орчинд алдахгүй бүтэн эргэлтээр нь буцаагаад авчна. Гаргаж
үйлдвэрлэлээс гарлаа буцаагаад иргэд авах юм боломж гарч байна. Ер нь энэ төслийг хэрэгжүүлж дууснаар манай компанид хэдийн хэмжээний хэмнэлт гарах тухай судалгаа хийгдсэн болов. За тэрийг бол би бид нар өөрснөө судалгаа хийсэн. Танай үйлдвэрийн удирдлагууд ч гэсэн тийм удирдлагууд ч гэсэн энэ дээр судалгаа хийсэн байгаа. Тэр нь бодит үр дүн ингээд харахад жилдээ нэг 5-6 сая шоомитр усыг сэлэнгээс татахгүй эндээсээ шууд хэрэглэлтэнд оруулснараа бол дор хаяж нэг 7-8 дээр болно. Хайлтал усаа дахин ашиглах тий. Энэ нь зүгээр эдийн засгийн хэмнэлт гарахаасаа гадна байгалийн цэвэр усыг хэмнэх ийм одоо нааштай үйл ажиллагаа явуулж байна. За мэдээж одоо яг Эрдэнэ үйлдвэр тулгымдсан асуудлын нэгийг шийдэхээр бас зорилго нэгдэж бас тэр эрэлт хэрэгцээн дээр огтлцож тий амжилттай хамтран ажиллаж байгаа та бүхэнд бас амжилт хүсье. Манай өнөөдрийн нэвтрүүлэгт бас мэдээллийн хөтөлбөрт маань тодорхой мэдээлэл өгөхөөр урилга хүлээж авсан танд маш их баярлалаа. Тэгээ та бүхний цаашдын ажилд амжилт хүсье. Баярлалаа. Та бүхний ажилд амжилт хүсье. Тэгээ Эрдэнэ үйлдвэрийн удирдлага одоогийн инженер техник ажилчд энэний ач холбогдлыг өндөрөөр ойлгож манайхтай хамтран ажиллаж байгаад бид бас их баяртай байдаг. Энэ бол зөвхөн Эрдэнэ үйлдвэр манай хоёрын хамтын үйл ажиллагааны үр дүн биш. Энэ бол тухайн бүс нутаг орон нутагт ч гэсэн маш олж холбогдлотой өрөөгөөчтэй ажиллаж байгаа гэдэгт бид бас итгэлтэй байдаг. За баярлалаа тань. Эрхэм үзэгчдээ манай мэдээллийн хөтөлбөр өдрийн зочин Улангаа үзэгчдээ бүхэндээ хүргэлээ. За энэ удаа Эрдэнэ үйлдвэрт шүүрүүлэх сувг цэвэрлэх ажлыг амжилттай гүйцэтгэж байгаа Мон Энерго компани ерөнхий захирал Пүрүсэрэн Урагдаа оролцлоо. Манай мэдээллийн хөтөлбөрийг үргэлжлүүлэх хүлээ авна. Зочин сэтгүүлч хоёр та баярлаа. Одоо тав хүргэлүүлэн улс орон болон дэлхийд дахин дөрнсөн онцлог үйл явдлын талаарх мэдээллийг цахим утаснаас бэлтгэснийг хүлээн авна. $300,000 төгрөгийг үр дүнгийн урамшуул гэсэн томьёолоор олохыг дэмжлээ. Улсын хурлын төсвийн байнгын хорооны хуралдаанаар 2017 оны төсвийн давсан орлогоос төрийн өндөр албан тушаалтан шүүх прокуророс босод төрийн албаа агчаад 300,000 төгрөгийн ажлын үр дүнгийн урамшил олох гэсэн томьёолоор санал хураалт явуулахад хуралдаанд оролцсон гишүүдийн 63.6% дэмжсэн байна. Иймд байнгын хорооны санал дүгнэлтийг улсын хурлын гишүүн батнаасан улсын хурлын чуулганы нэгэн уралдаанд танилцуулахар боллоо гэж улсын хурлын хэвлэл мэдээлэл олон нийтийн харилцагчдаас мэдээлсэн байна. Уг төсөлд 2017 оны төсвийн давсан орлогоос төрийн өндөр албан тушаалтан шүүх прокуророс бусад төрийн албаа агчаад 300,000 төгрөгийн нэг удаагийн босолтгүй тусламж олох тухай заалтад өөрчлөлт найруулах асуудлыг хилцгээд Монгол Улсын шатар сайд улсын хурлын гишүүн Инх Төвшин, улсын хурлын гишүүн Араднас сайд, эрчимчдийн сайд Даваасар нар хилцэж байгаа асуудалтай холбогдуулан санал хэлж байр сууриа илэрхийллээ. Өвөлжилт хүндрэх магадлалтай сумдод бичил тэжээлийн бэлтгэл түгээж байна. Өвөлжилт хүндрэх хандлагатай байгаа аймаг сумдод олон нарилах бичил тэжээлийн бэлтгэлийг хуваарлан түгээж байна. Энэ бэлтгэлд нь 10 төрлийн амин дэв, 5 төрлийн эрдэс бодис агуулсан цайвар өнгийн нунтаг бөгөөд зориултын ариун ууданд 1 грамаар савлагдсан байдаг. Олон нарилах бичил тэжээлийн бэлтгэлийг нь хүүхэд эсэгчүүдийн бие махбодод зайлшгүй шаардлагатай амин дэв, эрдэс бодисын өдрийн хэрэгсэл хангадаг тул биеийн дархлааг сайжруулна. Жирулна бичил тэжээлийн дутглаас сэргийлнэ, хүүхдийн хооллох дуршлыг нэмэгдүүлнэ, хүүхдийн өсөн хөгжих сурах чадварыг нэмэгдүүлдэг байна. Нийслэлийн тугийг мандууллаа. Нийслэлийн 378 жилийн ойг тохиолдуулан Сугаатрийн талбайд Монгол Улсын төрийн талбай нийслэлийн тугийг мандуулах ёстол боллоо. Туг мандуулах ёстолд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урлын дараа Гамар Сайхан, нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын цагирагч Батболд болон нийслэлийн үе үеийн удирдлагууд оролцлоо. Нийслэлийн туганд богдохын хуулийн уламжлалт шүүтийн хангардыг дүрсэлсэн байдаг. Хангард нь Бат Өвшин Ирэмгий байдлыг илэрхийлж, нийслэл хот өргөжөж алдар нэр нь Тэв дэлхийд Мандан Бадарх утга санааг агуулна. Мөн хангард Магната Төрдиос Эрдэнэ мэдлийн бэлэгдэл соён мэдэмдэгтэй баруун гартаа түн олондоо өвд талгаа цэлгэр сайхнаар нээж өвдлөн дэвших санааг илэрхийлсэн очир бариулт төлхүүр зүүн гартаа инлэн үгүй ариун тгш оршгон батлага бадам засгийг нандингэн барьж алива хорын үндсийг игних туслах нь дарга санааг илэрхийлэн могоо гişгэн зогсож байгааг дүрсэлсэн байна.
хөрөнгөний бирж хувь нийлүүлсэн хөрөнгийг 21 тэрбум болгон нэмэгдүүллээ. Санхүүгийн зохицуулахоор ээлжид хуралдаанаараа Монголын хөрөнгөний бирж хувьцаат компани хувь нийлүүлсэн хөрөнгийн хэмжээг 20 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлжээ. Мөн үнд цаасны бүртгэлд өөрчлөлт орулснаар Монголын хөрөнгөний бирж хувьцаат компани нэг бүр нь 100 төгрөгийн нэрс үн бүхий 218.4 сая ширхэг энгийн хувьцаатаа буюу 21.8 тэрбум төгрөгийн хувь нийлүүлсэн хөрөнгөтэй болж байгаа юм. Мөн хуралдаанаараа зарим аж ахуй нэгжэд хөрөнгө оруулалт менежментийн үнд цаасны брокерийн банкын санхүүгийн зээлийн даатгалын зөвшөөрлөгч үйл ажиллагаа эрхлэх тусгай зөвшөөрлийг олгосон байна. Манай хэргийн хамгийн өндөр 13 байгуулмж Америкийн нэгэн улсын Чикаго хотны орших Вэйлис самхаг хэдийгээр 108 давхар тав боловч 9-р байрт бичигддэг Хятадын 89 давхар өндөртөө Зэвинг самхаас 8 метр намхан тооцогдож эхний 10-р байрт бичигддэг юм байна. 1970 онд барилгын ажлыг эхэлж 1973 онд 108 давхартай 442 метр өндөртөгөр барьж дуусгасан байна. Энэ цагаас эхлэн 1998 хүртэл дэлхийн хамгийн өндөр барилга тооцогдсон. Америкийн Скетморо Оингеспа Мирил Химих Интернешнл архитектор андарта ферм энэ барилгыг хариуцсан ажиллаж байлаа. Сонирхолтой уг самхыг Трансформерс 3 кинонд ашиглаж байсан ба бийц газар 103 давхарт гудамж дэл өвчнөөс 412 метрт байршуулсан байдгаар онцлог гинэ. Дашрам дуртахад энэ самх гэнэ Хятадын Кэнгху самхтай яг айдал 442 метрийн өндөрт өч 50 см илүүтэйгээр эхний 10-т бишигддэг байна. Японы цагдаанаар өндөржүүлсэн бэлэн байдал шилжлээ. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп удахгүй ажиллах гэж байгаатай холбоотойгоор Японы нийслэл Токиотын цагдаанаар өндөржүүлсэн бэлэн байдал шилжиж аюулгүй байдлыг хангах хэмжээндээ авч эхэллээ гэж NHK телевизэнд хэлсэн байна. Трамп Азийн орнуудаар хийх ажиллах хүрээнд ирэх сарын 5-наас Японд 3 хоног ажиллах юм. Үүнтэй холбоотойгоор Токиогийн цагийн цагдаанаар өчигдөр Ореноос тээврийн хэрэгслүүдийг зогсоон шалгаж эхэлж, мөн Токиогийн төв рүү орох гэж байгаа тээврийн хэрэгслүүдийн жолоочнороос ямар газар ямар зорилготой явж байгааг нь цагдаанараа суучт тодруулж байгаа гэв. Трампийн айлчлалын үеэр Токиодод 10,000 гаруй цагдаа хамгаалтанд гарах юм байна. Энэ нь Америкийн нэгэн улсын эргүүлэгчийн айлчлалын үед хамгийн олон цагдааг эргүүлд гаргасан тохиолдол болох юм. Мэдээллийн хөтөлбөрөөр төгсгөл дэх хотуудын ойрын 3 хоногийн цагаар мэдээ арилжааны банкудаас ирүүлсэн валютын ханшийн мэдээллийг хүргэе. Эрх мөсөгчдөө Эрдэнэ телевизийн даваа гэргийн орон мэдээллийн хөтөлбөр үг өндөрлөж байна. Бидэнтэй хамт төсөн үзэгчдэд тавхиндээ баярлалаа. Тавхиныг маргааш шалжилт амжилт хүсье. Баяр тавсгаа.